Сайн байцгаана уу хүмүүс төгчтэй. За өнөөдрийнхөө дугаараар та бүхэндээ би хамгийн амархан кимчи хийх арга зааж өгье. Олон орцгүй, маш энгийн, маш амархан. За ингээд кимчиний байцаа буюу хөтөл байцаагаа угаагаад энэ голын энэ эхний голын аваад хайчна. За тэгээ кимчигийнхээ байцааг нарийн хэрчээд одоо юм урт хэлбэртэй хэрчээд за миний нөхөн хэсгийг аваад тэгээд 20 г одоо нэг юм бүндгэр байцаад бол 20 г давс байхад хангалттай давслаад тэгээд 2 цаг амраах байгаамаа. За ингээд байцаага нарийнхан юм савхан хэлбэртэй хэрчсэн байна. Үүн дээрээсээ давсаа 20 г давсаа ийж өгөөд тэгээд сайн базна. Тэгээд ойр ойрхон бас ингээд базаад шүүсэн сайн гаргаж авах хэрэгтэй. Энэ шүүсийн усыг гаргаад давс маань уу байцаанд нь шингэхээр ингээд сайн базаж өгч явах хэрэгтэй. За ингээд давсаа ичээд энэ байцаагаа ингээд сайн базаа. Усыг гаргаад энэ давсаа энэ байцаанд ингээд сайн шингээгээд базар бол маш их чухал. Ингээд багснаар бас энэ дотор нь байгаа амид имийн бас ингэж сайжруулдаг. Энэ болох хөвцгийг бас төрөсдөг. Нуу байцаа дарах авахтай адилхан байдлахан. За ингээд сайн базаа дотор нь шийдэв. За энийг ингээд тавлаад галтгооны бүтээлгээр тавлаад 2 цаг амраа. Тэр 2 цаг амрах хоорондоо ойр ойр нь болж өгөх юм бол цагаар шүүсэн болоод. Тэгээ гарсан усыг нь бол асхна. Тэгээ дахиад нэг усаар зайлаад тэгээ хүнчиндээ хийнэ. Тэгээ нэг нилийн ус гарахар байна. За усад орцнууд маань юу байх вэ гэхээр ийм ногоон сонгино байна. Ийм ногоон сонгино. Барагцаагаар одо хагасыг 400 г. Тэгээд нэг бүтэн сармис, би сармисуудаа ингээ арилгаа бэлдсэн байна. Нэг бүтэн сармис. Тэгээд 20-40 г. Хэр өөртөө халуун идэхээс шалтгаалаад 20-40 г-ийн чинжүү пульвер хэлбэрээр байгаа тохиолдолд 20 г. Хэрвээ өөрсдийн байгаа бол ингээд доторх үрийг аваад ингээ хатаацсан би байна. Төрх ингээ үрийг гаргаж аваад зөвхөн энэ улаан хэсгийг хийм. Үрийг хийхгүй. За хэрвээ энийг хийж байгаа тохиолдолд ер нь дарагцаагаар би нэг иймэрхүү хүчтэй болд юм даа. Хэдэн ширхэг вэ? 2 4 6 8 9 10 ширхэг, 8-аас 10 ширхэгийг татаад нарийнхан ирчгэд. За тэгээд сонгон сармис эднэрийгээ бүгдийг нарийнхан ирчээд тэгээд хооронд нь холоод шилэн савнд хадгална. За байцаа маань 2 цагийн дараа ийм болсон байна. Одоо нэг усыг насгаад дахиад нэг чимэр усаар зайлч. За усыг ингээд сайн шүүж авсан байцаан дээрээ одоо жижиглж хийчихсэн ногоонуудаа энэ ногоон сүмнүүдийг дээрэс нь татсан сонгон сармис тэгээд цараанга нутан чинжүүг ийм татгач нь татчихлаа. За одоо бүгдийн сайхан хавлаад за бүгдийн хавч хутгаад ер нь кимчи маань иймэрхүү болж байна. Гоё амттай татчихъя. Тэгээ угаас цэвэрлэсэн шилэндээ нэг их дүүргээд барьхад жоох ингээд тэгээд
4-өөс 7 өнгийн дараа хэмчин болон болно. Тэгэхээр ангаалсан тохиолдолд хөргөшин татвална. Нэг сайн таглаад хоёрыгч. За ингээд юм кимчи маань бэлэн боллоо. Одоо ингээд тасалгааны хэмд тавьчихна гэсэн үг. Харанхуугаар. За ингээд кимчи дарс сурцагаарай.